Би өөрийнхөө төлөө биш, ирээдүйнхээ хаач үр хөвгтийнхээ төлөө энд ингэж ажиллаж байна гэж хэлсэн. Залуу хүний хаалт бол. Аа, ерөнхийдөө одоо насанд хүрээд ерөнхийдөө бол 21. Одоо бидний аав ээжийн үе болгонгоо та 10 дэд л гэр бүл болдог гэсэн. Бидний хувьд бол гэр бүл болох тийм баталгаа байхгүй. Тэгээд ерөөс нь хуйлдгүй. Тэгээ ямар ч тийм нэг газрын баялаг маялаг одоо бүгдэрэг л хулгай алдагчлаа шүү дээ. Тийм болохоор ерөнхийдөө одоолч гэсгэл би миний анх удаагийн гарч ирэлт цогцолтолтой. Тэг үнэхээр юм бүр тисэхгүй тэглэжсэн бас ингээд үр хөвгтэй болоод тий ямар ч тийм үндс одоо юу гэдэг нь тий үр хөвгтэй үлдэх ямар ч тийм зориггүй болоод ажил хийлээ ажлынх нь цалин за нэг сая төгрөг байлаа гэж ботход нийгмийн даатгалтад тал нь явчихна 2 хуваагдаж орно тий. Тэгээд тэргүүр чи тэгэл ингээд ойр зураа одоо дэлгүүрээс юм ахвал нэг жижигэн тор юм ахвал одоо 100-ын торрол нэг 70-80 мянган төгрөг ээ нэг 3 4 юм авалт ерөнхийдөө тарч шин. За миний хувьд бол одоо эхлээд юуцсан одоо манай залуучууд ингээ те за одоо надаар яд тэмдэ. Би өмнөх чих сар дээр бол яг л тэгж боддог байсан. Тэгээд одоо олонгууд манайхаа ерөнхийдөө гарч ирэх болцсон. Одоо би өчтөр одоо ингээл постэр хийж байгаа зүгээр л ингээл Facebook-ор ингээл хүмүүс чинь зураг янз бүрийн бичлэг хийнгүүт л ингээл тэгээ муу юм болонгууд л ингээл ширлэл аваа явчихдаг шүү дээ. Хүний мод дуртай. Тэнгүүдээ ингээл хүн яг зөв юм хэлээд ингээд шир хийж байгаа хүн ганц ширэгч байхгүй. Биенийгээ ерөөс дэмжиж байгаа юм ерөөсөө байхгүй. Юуны төлөө ингээд бүр ингээл хүлдэж хүнгээ алдаал ингээл чагсаад байгаа юм бол тэгээ өөрсдийнхөө төлөө яаж ч та нарын үр хөвгдөд чинь төлөө чагсаад байгаа шүү л гэж хэллээ та. Одоо ингээд байж л яах вэ? Хэдийн бол энэ байх вэ? Тарах юм болоо? Яах юм бол? За мэдээж харалгүй яах юм хэвтэн үн тээ. Тэгээ одоо ерөнхийдөө орой болоод хүмүүсийг жоохон ингээд янгуут тээ багсгангууд ерөнхийдөө гэр гэрлүүгээ харьцгаа нь маргааш ахиад яг ингээд чагсна. За яах вэ? Миний хувьд олонгоо та амралтын өдөр тааруулж ирж байгаа хүмүүс байгаах эсвэл бүр ингээд зориод ирж байгаа хүмүүс ч байгаах. Гэтэ ерөн бол зориод ирэх ёстой байхгүй юу бид нар нэгсэндээ бид нар чинь залуу үе тий тэгээ дараа нь аав гэж болно тэгээ дараа нь хүүхэд ч асуулаад юу гэж хэлэх юм та яасан яг тэр үед яасан юм бэ гэгээд та очисон уу гэж асуул тэгээ очоогүй гэж мэдлээ байлаг зэрэлээ тэгээд харсан чи хараагүй юм шиг тэг өнгөрсөн юм уу гэдээ асуул бас хэцүү шүү дээ тий за за хэрлээ